Манчин ханчин хойнгүй болоогч хотоос илүү хөдөө мэн надад илүү зөөгч хүүхэн мүхэнтэй биш хонтой бүжин чаача хөдөөний хөдөө уулна яа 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 манчин. За минь цэвэ цано. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхэнд юу хөргөх вэ гэхээр За минь цэвэ цано. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхэнд юу хөргөх вэ гэхээр миний ард байгаа. Эсвэл та нар ярих уу? Аа? Хохин шүү. За минь цэвэ цано. Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхэнд юу хөргөх вэ гэхээр миний ард байгаа ураг шигнүүдийг засах болно. Тэ, засна. Яг яаж засах вэ гэхээр та нарын мэддэг тийм утас засах ямар нэгэн эвдэрсэн зүйлийг засах биш харин нөгөө эр хурган шигний доор байдаг хоёр бүндгрээ буюу те засаагийн навна. Тэгээд идэн. Тэгээ та нар гайхчихж магадгүй л те зарим нь тэгээ манайд бол угаасаа хавар болгоно л ингээл хүүсийн эрх тэгш байдал гэх юм уу мэдэхгүй. Ер нь ямар ч тааш тэгээд засдаг байгаа тий. Тэгээ бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Одоо засуулах хураг шигнүүдээс ярилцлага авцгаая. За тэгэхээр хэдүүлээ энэ хүү ишигнээс хамгийн ихэнд яриа авъя. За одоо ингээд засуулахын өмнөх сэтгэгдэл яг ямар хөө байна вэ? Аа. Мэ итгэхгүй. Ингээд та ирүү юм уу? Аль бүгдээрээ шалгацгаая. Бөксийг харъя. Оо хөөрхий. Хэдүүлээ чинь түрүүнээс хойш эргээд байсан чи эм ишигтэй яриа аваад ийсэн байж тээ. Зарим нь нэр, зарим нь юм байгаа. Чимээгүй аа энэ чи яах гээд байгаа юм бэ? Хүн юм ярьж гин. Хохин шүү. Би засаа шүү та нарыг. Тэгээд одоо засаад яг засаж байгаа үйл явцаар эргэж уулзцаая. Яа, тэгэхээр энд ингээ хураг шиг засаж байна. Яасан та нар түргнээс хойш надад ярилцлага өгөхгүй далжигнаал ойрлол майлтал эс одоо та нар засвал мэдээ хохид. Чи юунд харсан юм бэ? Яасан бэ? Та нар яасан бэ? Айж гин үү? Тийм ээ, айх ёстой. Үүшээ нэг нэгэ дарж аллаа. Наач ирээ. Ийж айлуул хөрх. Би 50 50 байж. Чи тэртээ тэргүү засуулна. Чи тэртээ тэргүү засуулна. Зүхтах хэрэггүй. Чи хаашаа зүхтаач чадахгүй. Чи засуулж ижил гарна. За за. Та нэрийг заснаа. Эвдэрлийг чинь заснаа гэдэг. Тэр ишиг бол амар чарладаг. Харин хураг чарлах уу үгүй юу гэдэг хамтаа харцгаая. Энэ цоомог энэ ямар дутуу хайрлцсан юм. Охин юм бэ. Хаач айж. За, хураг бол ганц ч ган хийсэнгүй. Дотроо бол юу бодож байгааг таашгүй. Яа. Мянцад. Ишиг бол яаж орилж байсныг та нар мэдж байгаа. Гэтэл энэ хураг бол Наалтаа тайч. ганц ч ган хийхгүй. Хураг шиг чимээгүй босоод явна. Ингээд далжигнаал майлтал байсан. Яс. Гохин мэдв. Хүн бичлэг хийж байхад хажуугаар майлаар одоо ингээд засуулдгийг. Ойлгосон. Аа. Дараа нь алуулах юм нэртэй. За сайн байна уу? Одоо та нар ярихгүй байж л. За өөрт чинь ер нь энэ хуцуулах сонирхол байхгүй. А байхгүй юм байна. Уг нь өөрөө хуцуулал бас нэлээд гайгүй хуцуулахаар биш. Үгүй. За за тэгвэл тэгээд асуулахгүй дөө.